Эрхмөрт. Эрхмөрт өгчтэй. Халамжаас хөдөлмөрт нэвтрүүлгийн баг 90 жилийн түүхтэй Хөвсгөл аймгийн Мөрөн хотоос үзэгч та бүгэнтэй мэдчилж байна. Монгол орны аялал жуулчлалын тулгуур төв болсон Хөвсгөл аймагт ирж үзээгүй монгол хүн ховор байх гэж бодож байна. Хөвсгөл аймгийн гүн цэнхэр Хөвсгөл нуурын хаан нэрээр нэрлэгдсэн ба аймгийн төв Мөрөн хот Улаанбаатар хотоос 671 км зайтай. 23 сум, 1 тосхон, 126 багтай. 37914 өрхийн 135095 хүн ам бүртгэлтэй байна. Хөвсгөл аймгийн хүн амын насны бүтцийн хувьд ерөнхийдөө залуу бөгөөд тэгээс 14 насны хүүхэд 31.6%, 15-64 насны хүн ам 64.3%, 65 түүнээс дээш насны хүн ам 4.1%-ийг эзлэж байна. Аймгийн хэмжээнд 5.8 мянган хөвсний бэрхшээлтэй иргэн байгаа нь нийт суурин хүн амын 4.3%-ийг эзлэж байна. Хөдөлмөрийн насны буюу 15 түүнээс дээш насны нийт хүн амын 60% нь ажиллах хүч, 40% нь ажиллах хүчнээс гадуурх хүн ам байна. 15-24 насны хүн амын 12.7% нь хөдөлмөр эрхлээгүй, сургууль цураагүй залуучууд байна. Өөрөөр хэлбэл хөдөлмөрийн насны хүн ам их байгаа, хүн ам зүйн таатай нөхцөл байдал боломжийг ашиглаж чадахгүй байгааг цаашид анхааран судлах шаардлагатай юм. За, Хөвсгөл аймгийн ард иргэдэд төрийн бодлого үйлчилгээг жигд хүртээмжтэй хөрвөхийн төлөө өдөр тутам ажиллаж байгаа хөдөлмөр халамж үйлчилгээний газрын хамт олонтой би та бүхнийг уулзуулах гэж байна. Хөвсгөл аймгийн Мөрөн хотын сурвалжилгаар хамтдаа аялцгаая. Хүн амаараа улсад дөрөвт ордог Хөвсгөл аймагт батлагдсан тоогоор 58 албан хаагчтай хөдөлмөр халамжийн үйлчилгээний газар үйл ажиллагаагаа тасралтгүй эрхлэж байгаа бөгөөд 23 сум, 1 тосхон бүрт, 1 мэрэгжилтэн ажиллаж, бусад албан хаагч нь 55,000 гаруй хүн амтай Мөрөн суманд үйл ажиллагаагаа төвдөрүүлж байна. Төрийн бодлогыг тасралтгүй хүртээмжтэй чирэгдэлгүй хуулийн хүрээнд хүргэх зорилго бүхий тус хамт олныг залууд арга Эрдэнэ хуйг ахлан ажиллаж байна. Хөдөлмөр халамжийн чиглэлд ажиллах албан хаагчдын за яг хөө тодорхой одоо тэр албан хаагчийн ур чадварыг эзэмсэн байхаас гадна ер нь ямар сэтгэл зүрэхтэй хүн байвал илүү тохиромжтой гэж та бүхэн үздэг байна. Мэдээж энэ одоо юу гэдгийг нийгмийн халамжийн чиглэлээр зорилт үүсгэж байгаа хүмүүс мэдээж мэржлийн төвшөнд бол мэржлийн байх шаарлагтай. Тэрнээс яг хуучныхаа чанараас их юм бол одоо яг нэг хүнтэй нэг эвтэйхэн харьцдаг. Хүний зовлон жаргалыг нэг ойлгоод нэг ядаж тэр тухайн асууд бохирдлттай өнөг нэг инээлгэд гаргаж шүү дээ гэмүү. Тим чадртай байх юм бол асууд яг энэ зорилт үйлчлүүлж байгаа хүмүүст бол хэрэгтэй байх гэж харж байна. Төрийн алба гэдэг нэг тим хүнд суртал, том аппарат, том дарга гэдэг ч юм уу ийм ойлголт нийгэмд үүсчихсэн. А гэтэл халамжийн үйлчлэгээний газар хөдөлмөр эрхлэлтийг дэмжих энэ чиглэл бол өөрө хүнтэй хамгийн энгийн төвшөнд нь очиж нээлттэй, найрсаг, хүртээмжтэй юм үйлчлэх зайлшгүй шаардлагатай төрийн хамгийн одоо зөвлөн үйлчлэгээ үзүүлэх юм шаардлагатай байгуулга байна л та. За яг иргэд яг манай энэ хөдөлмөр халамж үйлчлэгээний газрын хүмүүсийг бол одоо юу гэдгийг яг энэ Хөвсгөл аймагт амьдарч байгаа ард иргэдийнхээ одоо зовлон жаргалыг гүйж чод гэрээр нь очиод ингээд үзэж явах хэрэгтэй, та нар судалж явах хэрэгтэй гэсэн ийм шаардлагыг бол тавьдаг. А гэхдээ өнөөдөр яг ингээд үзэх юм бол Мөрөн суманд 55,000 амтай албан мосоор гэтэл энд бол 3 мөржлөлтөнг үйлчилж байгаа. А яг хуулиар болох юм бол чинь 30,000-аас дээш бол хүн нэмэгдэх ёстой. Гэтэл нөгөө эрд яг энэ зал танхимаар энэ албан байгуулгаар үйлчлүүлж байгаа хүмүүсийнхээ одоо өдөр тутмын бүх процессыг хийж сервэтл нөгөө айлаар явах ингээд процесс нь хаягдчихдаг байхгүй юу? Тэгэхээр нөгөө нэгэсэнд одоо яг түрүүний таны хэлдэг шиг одоо иргэдийн бохирдол үүсэт байгаа байхгүй юу? Үнэхээр энэ төрийн албаныхын энд өрөндөө контортоо суучаад айл өрхөрөө явдггүй нэг ийм хүнд сурталтай гэж харагдаад байдаг боловч яг өнөөдөр их юм бол өдөр тутмын ингээд зураг авалтыг хийгээд харах юм бол тухайн нэг мэрэгчлэн дээр байгаа ачаал бол маш их байдаг байхгүй юу? Хүмүүс ер нь яадаг юм бэ? Халамжлуулах би үүрэгтэй, эрхтэй, намайг халамжлаад өгөөч гэсэн нэг юм албадлагын эрхэлсэн, тунсан бусдын төлөө өмнөөс амьдрч байгаа юм шиг хандлагаар хандах тохиолдол бий. Байлгүй яах вэ? Ер нь багы өдөр тутмын л гарч байгаа процесс нэг шүү дээ. А хүмүүс яг нийгмийн халамжийн үйлчлэгээ авч байгаа иргэд бол яг нийгмийн халамжийн одоо хуульч гэдэг юм уу? Яг иргэн хүнийхээ одоо эрхийг бол маш сайн мэддэг. А гэтэл үүргээ биелүүлэхгүй тохиолдол зөндөөл байгаа шүү дээ. Өшөлтгөл нэг халамжийн үйлчлэгээ авч жагт авъя гэд өргөдлөө бичээд иргэний хөдөлгөөг хаанд барьж чад манайхан л дөрмжл дайрж байгаа юм зөндөө. Тэгэхдээ нөгөө нөхрийн иргэний үйлчлэгнийг нь хугацаанд дууссан юм. Энэ Монгол улсын иргэн хүний үүргэн штт. Та одоо паспортаа хугацаагаа сунгах ёстой. Гэтэл хаягийн байршлын зөрчилтөй байж ажил би ийм үйлчлэгнүүд авмаар байна гэсэн ийм шаардлагууд тавиад иргэн хүн яг үүргээ биелүүлэхгүй жаг өөрхийн ирэх гэсэн байдлаар хайцдаг байдлаар их гарч байгаа. Тэгээ зөрчтэй арилгаад иргэхлээр т
төр хүнд сурталтай байна. Надад үйлчилсэнгөө намайг ялгарлан гадуурхлаа гэдэг асуудал үүсгэдэг байна. Тийм. Тэгээд яг зүгээр мэдээж яг төрийн байгууллагууд төрд байгаа мэдээлэл одоо мэдээлэл заавал цаасан хэлбэрээр өгөхөөс илүү иргэн бол яг өөр төрд өгч байгаа мэдээлэл үнэн зөв бодтойд өгчих хэрэгтэй байхгүй юу? Ярим нэг төсөл хөтөлбөр тамрагдах гэдэг ингээд ч гэдэг юм уу нөгөө банкнаас зээлэх гээд малынхан таг өөрөө хийсвэрээ тооруулчаад энэ би банкнаас зээл авахгүй ш малынхан таг нэмсэн болохоос би халамжаа авмаар байна шүү дээ. Энэ одоо нэг өсөндөө иргэний өөр үргээ бидлэх байгаа нэг том хэлбэр байхгүй юу? Төрийн үйлчилгээ бол төр иргэнд үйлчилж байгаа хэрэг мөн боловч төр иргэн хоёрын хамтын ажиллагаа уг харилцаанд чухал үүрэгтэй. Төрийн албан хаагч өргөсөн тангараг хүлээсэн хариуцлага ухамсарлан хуулиан дээдлэж үүргээ биелүүлэх учиртай. Харин иргэд мэдлэг мэдээлэлтэй байж өөрөөс шалтгааллах зүйлсээ биелүүлэхээ ухамсарлах хэрэгтэй бөгөөд хуульд заагдсанаас бусад шаардлагыг төрийн албан хаагчаас нэхэх шаардлага нь буруу юм. Монгол улсын хэмжээнд 1500 гаруй төрийн албан хаагч хөдлөмөр халамжийн үйлчилгээг иргэнд хүргэх нөрх ажлыг гүйцэтгэж байна. Тэдний ажилч их сэтгэлч их байдаг гэдгийг бид ойлгон хүнд итгэх учиртай. Хөвсгөл аймгийн хөдлөмөр халамжийн үйлчилгээний газар өнгөрсөн онд 130 гаруй мянган хүн амын хаан давхарцсан тоогоор 89 мянгад нь үйлчилжээ. Хөдлөмөр эрхлэлийн чиглэлд та нар бас олон залуучуудтай ажилгүй хүмүүстэй тулж ажиллаж байгаа. Тэгэхээр хөдлөмөр эрхлээгүй үди хүртэл үлдчихсэн байна гэдэг бол тухайн хүнд бас нэг тодорхой асуудал байгаа л гэсэн үг. Ер нь хөдлөмөр эрхлэлгүй хүмүүсийн нийтлэг алдаа. Аа бид нар бас наад судалгааг чинь бид нар хийсэн. За Хөвсгөл аймгийн нэг 5000 орчим гарын оюутнууд байгаа. Тэд нар бид нар бас нэг мөшөөр судалгаа хийж үзсэн. Гэтэл энэ хүмүүсийн нэг төгссөн хүмүүсд нэг 1000 орчим байгаа. Тэгэхэд энэний 50 нэг 70 орчим хувь нь одоо яг ажилгүй байгаа даахгүй. Гэтэл тэр 70 орчим ажилгүй байгаа нөхдүүдээс асуухаар та нар өөртөө ингэж ажлын байр хөөцөлдөж ингэ гэж асууж үзсэн үү гэхээр дийлэнх хөвн үгүй гэдэг байгаа. За тэгээд та нар орон нутгаар ирж ажиллах уу гэж асуухаар үгүй гэдэг. За авал тэр Улаанбаатарт их соёлт байх хэрэгтэй гэдэг. Орон нутгаар ус нэг тодорхой хэмжээгээр ажлын байрууд бол бий болоод байгаа мөртлөө. Яг ажил хайгаад ажил олдохгүй байгаа залуучууд нь дийлэнх хөвн үгүй хариулж ирэхэд цалин таалагдахгүй байна. Орчин нөхцөл нь таалагдахгүй байна. Нэг юм өндөр шаардлага тавьдсан. А гэтэл нөгөөдлөөс ажил олсчдын тавьж байгаа шаардлага нь юу гэхээр отооны энэ төгсч байгаа залуучууд дээр яг нөгөө нэг хувийн харилцаа талаас энэ төлөвшл байхгүй гэдлээс нөгөө яг ажилчтай авахгүй. Тэр нөгөө нэг идэвхтэй ажил хийж байгаа залуучууд нөгөө талд ажил олгох хоёрынх нь ийм ойлголтын төвшөнгөд маш их байгаад байгаа юм байна. Тэр нь бол хүлээлт нэг нэгэндээ хүрэхгүй. Хүлээлт нэг нэгэндээ хүрэхгүй гэсэн. Хөдөлмөрийн зах зээл дээр байгаа ажиллах хүчний ур чадвар тодорхой асуудал байна. Байна. А нөгөө талаас ажиллах хүч маань өөрөө ажил олгогч нар сайн боломж, сайн цалин, сайн орчин амлахгүй байна гэсэн. Амлахгүй байна гэсэн тийм. Ер нь нийтлэг тийм судалгаанд дийлэнх нь бол байна лээ. Тэгэхээр энэ бодтоо үүссэн байгаа асуудлыг шийдэхин тулд улс хөдлөмөр дэмжих бодлогыг хэрэгжүүлдэг. Хөдлөмөр дэмжих сан ажиллаулдаг. Үүнээс нь хөдлөмөр халамжийн үйлчлэгээний газрын хамт олон хөдлөмөр халамжийн үйлчлэгээний ерөнхий газар, хөдлөмөр нийгэм хамгааллын яам, улсын тусгай бодлого гаргаад хөдлөмөр эрхлэлтийг дэмжих олон төсөл хөтөлбөрүүдийг үндэсний хэмжээнд хэрэгжүүлдэг. Тэгэхээр та энэ төсөл хөтөлбөрүүдийн дундаас танаа аймагт үр дүнтэй хэрэгжиж байгаа эрг үр дүн бодитоор гарчсан төслүүдээсээ дурдаач гэвэл. Аа мэдээж яг хөтөлбөр нийгэм хамгааллын яам, хөтөлбөр ерөнхий газраас бидэрт тодорхой хэмжээний төсөв бол батчих гэж байгаа. Аа нийт яг хэрэгжүүлэх төсөл хөтөлбөрүүдээс гэсэн батлаад өгч түүнд ногдох зарлалын батлал өгч байгаа тийм ээ. Яг манай яг Хөвсгөл аймгийн онцлог нь өөрөө юу юм гэхээр яг өнөөдөр одоо юу гэдэг газар нутгийн хэмжээнд том хүн ам ихтэй үйлдвэрлэлд байхгүй юу гэхгүй юу аймаг манай аймаг бол а тэгэхээр одоо юг манай аймгийн үндсэндээ одоо юу гэдэг хөдөлмөр эрхэлж өрхийн хоолыг нэмэгдүүлэх чиглэл нь яг өрхийн бизнес байхгүй юу тэг өрхийн бизнес гэхээр яг нэг хуурай хөдөлмөр эрхэлж байгаа энэ одоо ажил одоо ажлын байрж байгаа энэ өрхүүдэд санхүүгийн дэмжлэг болж байгаа энэ хөтөлбөрүүд бол манай аймагт бол яг үндсэндээ бол зохиод байгаа хөтөлбөр байхгүй юу тэгээ дээрэс нь одоо бас энэ манайх чинь нэг манай аймгийн чинь үндсэн эдийн засгийн үзүүлэлт нь бас мал аж ахуй. Тэгээ мал аж ахуй хэрэг энэ малжуулах төсөл хөтөлбөрийг бас энэ манай орон нутгад хэрэгжүүлснээр бол ерөнхийдөө энэ өдөөний малчт манай өрхийн хоолыг нэмэгдүүлэх чиглэл дээр бол маш сайн хэрэгжиж байгаа хөтөлбөр. А тэгээ мөн одоо бас энэ залуучуудын гарааны бизнес дэмжих чиглэл дээр бас энэ хөтөлбөрүүд бас нэлээдгүй сайн явж байгаа. А манайх чинь одоо хэрэгжээд энэ хөтөлбөр чинь 4 жил болж байна. Тэгээ 4 жилийн хугацаанд бол бас яг орон нутгийнхаа үйл ажиллагаанд бас тохирсон стартапд бол гарсан гэж ойлгож байна. Аймгийн хөдлөмөр халамжийн үйлчилгээний газартай хамтран ажиллаж, залуусын гарааны бизнесийг дэмжих стартап төсөлд амжилттай хамрагдаж, 10 сая төгрөгийн дэмжлэгийг авсан залуус, Мөрөн хотын эрэлт хэрэгцээг мэдэрсэн
тавилга үйлдвэрлэлийн бизнесийг амжилттай эрхлэж байна. Тэд 3 жилийн хугацаатай хүүгүй эргэн төлөгдөх нөхцөлтэй санхүүгийн дэмжлэгийг авч чаджээ. Сайн байцгаана уу? Наг Эрдэнэбатан мөн хот гэдэг. Миний баруун гарт талцууд нь зөв батлаа. Зүүн талд хотхон талаа ахмаар байгаа. Бид хэд хамтраад мөрөн мебелгээ тавилгын үйлдвэрийг хамтдаа үйл ажиллагаа явуулаад хамтарч ажиллаж байгаа залуучууд байгаа. Хавтан материалаар ер нь бол бүх төрлийн тавилгыг захиалгаар хийдэг газар гэсэн үг манайх. Захиалга тавилга болох дээр захиалагч маань биднэрт хандаад хэмжээг авахулаад загвараа тохирсны дараа нэг 3-5 хоногийн хугацаанд бол бүтээгдэхүүнийг бэлэн болгоод айлт нь суйрлуулж угсрал дуусдаг баг. Бид хэд анх 2019 онд би анх аймагтаа ирсэн. Нэг ажиллаар. Тэгээ аймагтаа ирээд ер нь нэг гадуур нэг найз нөхдөд уулзаад явж байхад манай аймагт ер нь их олон байр нь шав тавигдсан, их олон байр өргөдөж эхэлжсэн байхгүй юу? Орон сууцнууд. Тэнгүүд нь би найзуудтайгаа яриад за ер нь манай аймагт ер нь энэ зах зээл бас байна. Хэдүүлээ хамтраад эхлүүл яаж ийн гэд санал тавьсан. Тэгээ тухайн үед бид нэр стартап гэдгийг сонсоогүй зүгээр хувь хөвдө хэдэн дүрэг нийлүүлээд боломж болцоогоо. Эхний ээлжинд хэдүүлээ ямар ч талаас тоног төхөөрөмжүүдэд татчихээ. Байр саваад гэж байгаа. Байр сав мэдээж байсан засвраал авцын дондоо болгочий гэд үзэж байгаад яг тоног төхөөрөмж юм уу маа судлаа явж байгаад манай аймагт ийм стартап арга хэмжээ болох гэж байгаа мэнэ гэдгийг бас нэг найзаасаа сонссон юм аа. Тэгээ бидэд ер нь энд ч гэсэн давхар оролцоод үзэж дэмжлэг авчих юм бол бидэд арай цаг хугацаа хэмнээд айгүй боломжтой байна гэд дөрүүлээ хамтраад оролцсон. Тэгээ 2019 оны намар штэ стартапт ороод гарааны бизнесийн 10 сая төгрөгийн дэмжлэг авч чадсан. Тэгээд 10 сая төгрөгийн дэмжлэгээрээ нэг үйл ажиллагаа эхлүүлэх гэжсэн байрныхаа халуун дулаан тэгээд дулаан. Тэгээд нэг арай нэг ажлын орчноо бүрдүүлсэн гэх юм уу. Тоног төхөөрөмж өөр нь бол татцсан байсан. Тэгээд эргэлтийн материал да, реклам, маркетинг да баг зэрэг зарцуулж өгсөн. Хөдлөмөр халамжийн үйлчилгээний газрын хамт олны ажлын үр дүн бол зорилттой хэрэгдэд хуулийн хүрээнд төрийн халамжийн үйлчилгээг хүргэх, халамжаас хөдөлмөрт шилжиж буй иргэний тоо нэмэгдэх, төсөл сургалт хөтөлбөрт хамрагдсан иргэд хариуцлагатай тууштай байж, хөдөлмөр эрхлэж, амжиргаагаа дээшлүүлж, өсөн дэвжиж байгаагаар хэмжигдэнэ. Хөвсгөл аймгийн төв Мөрөн хотод нэгэн салооны үйл ажиллагаа хөдөлмөр халамжийн үйлчилгээний газрын хэрэгжүүлж буй хөтөлбөрийн хүрээнд амжилттай өргөжж байгааг харах сайхан байлаа. За бид Хөвсгөл аймгийн Мөрөн хотод за Мөрөн хотын төв дээр ажиллаж байгаа үсчин за гүнээгийн салонд хүрэлцэн ирээд байна. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлээр олгож байгаа дэмжлэг юу нэр бодиттой таны амьдрал нэмэр тус болсон бай. Энэ тухай хоёлаа яриагаа хэл. 2001 оноос хойш хүсчээ гэдэг ингээд 20 жил болж байна. Ер нь тэр хугацаанд дандаа төрөөсөн газрууд ажилтдаг байсан. Тэгээд дандаа төрөөсөн газруудаар явж байгаад тэгээд хөдөлмөр халамж үйлчлэгийн хэлцтэй хамтарч ажиллаад тэгээд эндээс надад санал тавьсан байхгүй юу. Тэгээд ерөнхийдөө өөрийн гэсэн салон байгуулъя гэж эхнэртэйгээ хойлоо шийдээд. Манай их нар бас гоо сайханч. Тэгээ ойлоо нэг байр одоо энэ байрыг ингээд эхлээд төрөөс юм байна нэгэд ороо тогчлуулаад ажиллая гэд тэг шийдээ. Тэгээд одоо наалж үзсэн хэлцээс тэр 10 сая төгрөний зээл одоо төсөлийн зээл одоо 2018 онд авсан. Тэгээ 2018 онд аваад би тэр үйл ажиллагаагаа эхлэх гэдэг одоо тоног төхөөрөмжөөр бүх юм цуглуулаад тэгээ одоо энэ салон ингээд яг 10 сая төгрөгтэй тогчлуулаад үүсгэн байгуулад тэгээ гүнээс гээд өөр хон нэрээр бас нэвлээд тэгээ ингээд цөөхөө одоо энэ тавуулаа гэж тавуулаад ажиллаж эхэлсэн. Тэгээ 2 жилийн хугацаанд бас ковид бодтой байла. Тэгтээ шантраагүй ажилласаар л байсан. Хүн нэг санаа зов бол заяа зүгдэг шиг эсвэл нөгөө зориг байх юм бол бас хүнд тэгээ гарц байдаг. Тэгэхэр хүн өрөөсөө мөнгийг чамлаж болохгүй. Бид бас нэг бизнес эхлэх гэж нэгэл заавал нэг 200 300 сая тийм ээ 50 60 сая ч гэдэг юм уу. Бизнесийг тийм хүсэх биш. Бага боломжн дээр толгуурлаад бас өөрсдөө ингээд одоо зүтгэх юм бол болохгүй юм шиг байхгүй юм билэ. 10 сая төгрөг гэдэг нь бас чамлах мөнгө биш гэж би боддог. Ер нь бол хүн яг юм хийгээд зорж байгаа бол 5 сая төгрөг ч юм болно. Аа зүгээр яг хөтэй аваад одоо энийг ингээд 10 сая төгрөгөнд би юу хийх втэгээд бодоод байвал тэр бол бас хэцүү. За хүн мэдээж өөр өөрийнхөө аж амьдралыг авч явах, ажил төрлөө урагшуулах гэдэг бол тохон хүний өөрийнх нь хариуцлага. А гэхдээ төрөөсөө дэмжлэг боломж бас байдаг шүү гэдэг та залуучуудтай хандаад нэг хэлээч. Яг хаанаас тусалцаа дэмжиг хүртэхээ мэдэхгүй. Гэхдээ хөдөлмөрч сэтгэл зүрхтэй санаа оноотой залуучууд байж болно шүү дээ. Тэ. Одоо тиймхүү залуучууд одоо би бас өндөө ингэ ханаж хилдэг юм. Тэгээд орж иж байгаа хүмүүс ч их зүйлээ явуул тий. Хөдөлмөр халамж үүсгэхний хилцээ бид нас очоод
очоод ирнэ уулзаа тий. За танахаар юу явагдчих вэ? Яад гэн ямар суралт байд гэн тэр нөгөө нэг залуучуудын төвөгөөд байж байгаа. Бас нөө одоо тентериншип хөтөлбөрөөр яасан бас төвөгөөд бас байгаа шүү дээ. Тэр мөрөөр очоод ингээд юу хийх гэж байгаа, тэрийгэ танилцуулаад би ямар хүнтэй уулзаж, ямар юм хийх гэж байгаа, тэр талаараа зөвлөгөө авъя гэхэд бол нээлттэй байдаг. Тэр нь бол бас их давуу талтай. Манайхан тэрийгэ манай залуучууд тэр боломжийг бас ашиглаж мэдхгүй, яг өөрсдөө нэг юм хийх гээд одоо дотроо нэг юм бодсон. Тэгэл таквадад хүн амтантай уулзаалык зээл банкар ороод банк мэдээж баахан өндөр хүүтэй мөнгө амуулдаг тийм юм хийх гэж байгаа өндөр хүүтэй мөнгө гэдэг хамгийн хэцүү бас эрсдэлтэй. А бас халамж гэдэг чинь халамжаас авч байгаа энэ төслийн зээл гэдэг нь маш боломжтой гэж би үздэг. Төслийн зээл яагаад гэвэл хүү нь бага тийм энийг бас бид нас заавал хүүгээ ингээд сар сард нь банк шиг төлөхгүйгээр жилийн дараа ч юм уу бөөнөр нь төлөх хүүгээ төлж явж байгаа жилийн дараа бөөнөр төлөх ч юм уу боломжууд их байдгийн байлаа шүү. Тэгээ залуучууд маань бас энэ хөдөлмөр халамж үйлчлэгийн хэлц гэдэг байгууллагыг бид бас маш сайн зорж өөрсдийнхөө хийх гэж байгаа бүтээх гэж байгаа зүйлээ танилцуулаад тэднээсээ сошоо дэмжлэг тусалцаа аваад явал боломж бас зөндөө байгаа шүү л гэж хэлмээр байна. Тэгэхээр мэдээж шин санаа шин үнэхээр одоо шин сорогог зүйл байх юм бол халамж үйлчлэгийн газар за хөдөлмөр хөлтийг дэмжиж байгаа тэр бодлогыг хэрэгжүүлж байгаа бүх хүмүүс бол дэмжлэг үзүүлэхэд бэлэн байдаг гэдгийг залуучууд төдийлөн мэддэггүй. Тэгэхээр та хэд хэдэн саруудад ч юм уу яаж энэ шалгуулалтанд оролцох боломжтой гэдэг нэг товчхон хэлээд өгч. Ер нь яг хөө зүгээр энгийн нэг жишээ заая. За би нэг ийм стартап залуу өрөх байлаа гэж бодъё. Тэгээ шалгарлаа гэж бодъё. Тэх юм уу? Тэх юм бол одоо улсаас 10 сая төгрөгийг ингээд босцолгуулсан дээр олгочихож байгаа. Гэтэл нөгөө нөх одоо залууч нь төсөлөө аваад үйл ажиллагаагаа явуулах юм бол төрөөсийн байр хайж байгаа бол төрөөсийн байрных нь төлбөрийг манай байгууллагаас төлж өгнө. 10 саясаа гадна тусна. За. Дээрээс нь дахиад нөгөө залууч нь аж ахуй нэгж болоод ахад нэг хідэн залуучдыг ажлын байраар хангах юм бол бид нар ажиллахчийн урамшуул олох боломжтой. Тэгээ хэрвээ ингээд стартапын хугацаанд одоо гэдэг 2 жилийн хугацаанд дусаад ахад дараачийн санхүүжилт гэх юм бол бид нар дэлхийн банктай хамтраад одоо маш бага хүүтэй зээлд хамруулж болж байгаа. Тэгэхээр ингээд хэрвээ ингээд нөгөө нэг ажлын олгын ажил бүтээн ингээд хийгээе гэсэн залуучд байх юм бол ингээд төрөөс дэмжиж байгаа тэмцлгүүд нь ингээд үе шаттайгаар явах боломж байдаг аахгүй. Бойжуулаад гаргачих боломж байна. Тэгээ энэ үйл ажиллагааг бол бид нар нэлээдгүй сурчилдаг. Тэгээ хүмүүс маань төдийлөн сайн ойлгохгүй байгаа. Энэ чинь зөвхөн бэлэн одоо төсөлтэй бичиг цаасны соёл боловсрал эзэмшсэн бизнесийн ур ухаантай эдийн засгийн тооцоо бодох чадамжтай хүн гэхээсээ илүүтэйгээр үнэхээр танд хийгсэн хүсэл болон хийх ямар нэгэн зүйлийн санаа байгаа бол сургалт зохион байгуулад яаж төсөл бичих юм, яаж тооцоо бодох юм, яаж компани авчрахын хүртэл заагаад өчсөж байгаа шүү дээ. Тийм биз? Тийм шүү дээ. Тэр чинь одоо ингээд төсөл хамрагдхаас өмнө 14 хоногийн сургалтанд нь суулгаж байгаа. Тэнд төсөл тооцоолоо бодож байгаа. 3 хоногийн вакуумчлсан сургалтанд суулгаад төсөлөө хэрхэн одоо бичих үе, яаж сайжруулах үе гэд хажууд нь дээрээс нь бид нар ижил төстэй бизнес эрхэлж байгаа том аж ахуй нэгжүүдийн одоо удирдлагуудын хүний нөөцийг авчир суулгаж гээд менторын үйлчлэгийг бас давхар хэлгэж байгаа байхгүй юу? Та нар бизнесээ ингэж явбал сайн шүү гэдэг бас нэгэнтээ сайн туршлагаа нөгөө том бизнесүүд нь манас залуу стартапуудаа бас танилцуулаад байна шүү дээ. Тэр бол бүх боломжоор нь дэмжиж байгаа. Яг таны төрөний хэлэлцэг шиг өөрийн гэсэн үзэл санаатай, шинэ санаатай хэрэгжүүлэн хий гэсэн тийм хүсэл тэмүүлэлтэй хүн байх юм бол бас ч гэж ингэ дэмжих боломж нь бол байгаад байгаа байхгүй юу? Ажил талаас. Залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөр. 1. Зорилго. Залуучуудад хөдөлмөр эрхлэлтийн нийтлэг үйлчлэгээ үзүүлэх, ажилд дадлагжуулан зуучлах, цогц үйлчлэгийг туршин нэвтрүүлэх болон аж ахуй эрхлэх, бүтээлч, шинэлэг санал, санаачлалыг дэмжихэд хөтөлбөрийн зорилго оршин. 2. Хамар хүрээ. Хөтөлбөрт дараах хэрэгэн боловсролын байгууллага аж ахуй нэгжийг хамруулна. Их дээд сургууль, мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллага төсөөд 3 хүртэл жил болж байгаа. Эзэмшсэн мэрэгжлээрээ ажилласан туршлагагүй, ажил хайжгүй залуучууд. Их дээд сургууль, мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллага, аж ахуй нэгж байгуулгууд. 3. Хэрэгжүүлэх арга хэмжээ. Хөтөлбөрийн хүрээнд дараах арга хэмжээг зохион байгуулна. Залуучуудад хөдөлмөр эрхлэлтийн нийтлэг үйлчлэл явуулах. Оюутан залуучуудыг цагийн ажилд зуучлах. Ажил хайгч залуучуудад ажлын дадал, туршлага эзэмшүүлэх үйлчлэл үзүүлэх. Шилдэг стартап залуучуудад санхүүгийн дэмжлэг олгох. Яг нийгмийн хариуцлага, төрийн үүрэг. Энэ бол гэл ингээд одоо ард түмнээ харах нь бодох нь төрийн үүрэг л гэдэг ахас ш. Яг үнэндээ бол урд хамдрлаа авч явах, өөрийнхөө ажлыг олж хийх, өөрийнхөө гэр бүлийг одоо авч явах энэ гэдэг бол хувийн үүрэг шүүд. За тэгээ тэрийг чадахгүй байгаад нь ч юм уу
эсвэл чадах гээд нэг жаахан дэмжлэг дутаад байгаа хүмүүсийг нь төр дэмжиа гэдэг. За тэгээд бас их их мөнгөөр эн чинь тийм баг биш тийм үү? 10 сая, 5 сая, 1.5 сая за тэр сургалтыг зохион байгуулах тус бүр дээр урсгал зардлууд гарч байгаа гэх мэтчлээ. Бизнест бол ингээд хөрөнгө оруулалт хийж байгаа бол эргээд хөрөнгийн ашгаа хүртэх ёстой болчихж байгаа. За төр тэгвэл ямар ашиг хүлээж энэ хөрөнгө оруулалтуудыг хийдгийг. Тэр хүмүүсийн аж амьдралаа аваад явж байгаа нь төрийн ашиг юм. Тэр хүмүүсийн ажил хөдөлмөртөө болоод амьдрал хавга аваа явж байгаа нь төрийн ашиг болж хуурж байна. Энэ дэр юу гэж юу тайлбарлалт юм. Тийм нэг хэсэндээ л одоо иргэн өрх иргэн өөрийн гэсэн орлоготой байх юм бол нэг төр нэг хүлээх үүргүүд нь одоо төр нэг том данхар ачаа үүрх нь арай л багасан шүү дээ. Иргэн өөрөө ингээд өрхийн орлоготой болоод улсдаа тэр татвараа төлөөд иргэн өөрнөөсөндөө одоо би нэг 10 хүүхдтэй хүн байлаа гэж бодоход одоо би эцэг хүн төр гэж ойлгоход хүүхдүүд нь сайн явах юм бол эцэгт үүрх ачаал багасан байх тийм. Одоо нэг эсэндээ эцгийн одоо бодол санаа нүрдэл зэгсрээл нэг 50 амгалан л байна үст тийм. Яг тэрэн шиг л ер нь яг зүгээр өрх иргэн бол өөрөө гэсэн орлоготой бизнестэй ашигтай байгааддах юм бол төр бол бас нэг хүлээх хөргөнөл багасах бах. Ер нь бол тэгж хардаг. Халамж хавтгаарлаа гэдэг ойлголт Улаанбаатар хотод Монгол улсын хэмжээнд зүгээр нэг фейсбуукийн ард комент бичиж байгаа хин дуртай хүний гарын үзүүрээс гардаг болчихлоо. Халамж хавтгаарна гэд байгаа үгийг халамж хүртдэггүй хүмүүс нь хилээд байгаа юм уу? Эсвэл үнэхээр буруу ойлгосон хүмүүс нь яриад байгаа юм уу? Та энэ дээр ямар бодолтой байдгаа таны бодол? Яг сүүлийн үед одоо юу гэдгийг сошиалор иргэн хүн байтгаа төрийн төвшөлтөнд нөрлөлт халамж хавтгаарлаа гэж ярьдаг болчихсон шүү дээ. Гэхдээ яг зүгээр энэ халамж хавтгаарж байгаа гэдэг нь яг хөдөлмөр халамжийн үйлчлэгийн газар дээр энэ юм одоо энэ хөдөлмөр нийгмийн хамгаалал яам дээр ингээд иргэдэд олгож байгаа одоо мөнгөнд тэтгэр тэтгэмжүүдийг яг энэ тухайн байгууллагын ингээд наагаад яваадахаар тэр нь өөрөө нэг том тоотой маш олон хүнтэй болж харагдаад байгаа нь нэг талаас харах юм бол тэрийг тэгж харсан хүмүүс бол халамж хавтгаарж байгаа гэдэг нь бол зүг бохгүй юу? А гэтэл өнөөдөр яг ингээд нийгмийн халамжийн сангаас одоо тэтгэвэр тэтгэмж хөгжлийн мөрөлтэй иргэн жирэмсэн эмгч гэдэг юм уу энэ хүмүүс нь үнэхээр авах шаардлагатай хүмүүс учраас авж байгаа шүү дээ. Уг нь бол төдөөргөө нийгмийн халамжийн тухай хуулинда бүх юм ингээд деталлаар заачсан учраас тэр хуулийн заалт хангаж байгаа хүмүүс бол ахваас л өөр арга байхгүй. Хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс, бүтэн өнчин хүмүүс, хөдөлмөрийн чадвараа бүрэн хэмжээнд алдчихсан хүмүүс гих мэтчлэн одоо яг нөгөө нэг заашгүй шаардлагатай тэр хүмүүсийг орхиод хаяад явж болохгүй а тэр хүмүүс нь хаягдсан тохиолдолд амьдралаа аваад явж чадахгүй бусдын оролцоогүйгээр өөрийн хэвийн амьдралыг хангаж чадах боломжгүй болсон хүмүүсийг тэр заашгүй харж хандж байгаа ийм байдал ажиглагдаж байгаа. За түүнээс гадна хүнсний эрхийн бичиг гэдэг нэг ойлголтыг маш томоор авчраа тавьсан боловч энэ нь Монголын нийт хүн амын нэг 1.6% чинь танай аймагт чинь хэдэн хүнсний эрхийн бичиг авч байгаа. Мөнхч одоо нэг 6 том хүн жижиг хүүхднийс нэг 6 мянган хүн байгаа. Тийм энэ ч одоо нийт 130 мянган хүнтэй 1.89% л үзүүлэлт шүү дээ. Бага 0.6% байгаа. Гэтэл энийг ингэж нэг 50% нь олгцсан юм шиг 60% нь олгцсан юм шиг хүнсний эрхийн бичиг өгснөй төлөө хүмүүс ажил хийхгүй хойш суугаад байгаа юм шигээр улс төржүүлэх нь өөрөө буруу. А бүр ингэж энгийнээр тайлбарлах юм бол за би энэ одоо улсын чадал ярьж байгаа юм биш халамжийн бодлогын зөв буруу шүүх гэж байгаа юм биш зүгээр л тэнд чин насан турш хүнд бол 16,000 төгрөг хүүхдэд бол 8,000 төгрөг нэг сарын туршид ингэж өгснөхийн төлөө бид нар тэр хүмүүсийг ажил хийхгүй гараа өмхиад хойш нь сууж гинэ гэж хэлж ивэл тэр бол одоо тэрэн шиг буруу юм бол байхгүй тэр мөнгө бол нэг хүүхдийн сүнт ч юм уу талханд ингээд яваад заашгүй шаардлагатай ингээд дуусчлаа байх. Би бол халамжийн бодлого хавтгаарлаа гэж хэлээд байгаа хүмүүсийн өмнөөс нэг энэ хэдэн үгээр хэлжмээр санагдаж байна. Би танд тоо боож үзүүлэх үү? 49,000 хүүхдтэй сар болгон 100,000 авна гэхэд манай Хөсөл аймгийн хэмжээнд гэх юм бол 50 гарын төвөм дүр байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ том тоо байгаа зү? Тэгэхээр энийг салгаад зүгээр энэ бусад байгууллагуудын арилцаар унж юм уу, тий? Тэгээ нөгөө түрүүний таны хэлдгээр тэр нөгөө энэ алтар цолтой ахмадууд байдаг юм бол тэрийг тухайн яам ямар өнөгч хэлдэг. Эрүүл мэндээс төрсэн гавьяатууд нь эрүүл мэндийн яам тэр тосломжоо өгчдөг болчихлоо. Тэгээ энийг иймэрхүү юмд ингээд халамжийн санд наагаад явхаараа мөнгөнд дүнд хоёр нь өсөхөрөө тэрийг харсан хүн халамж хатгаарсан гэж хэлэхээс яах юм бэ? Тийм ээ. Би бол тэгэж харж байгаа. Тэрнээс бол яг түрүүний таны хэлэл шиг яг тэр зорилт бүлгийн хөгжлийн мөршөлтэй ахмад настантай хөдөлмөрийн чадвар алдчихсан бүтэн үнцэн ботсон энэ хүмүүсд төр нь туслахаас өөр аргагүй шүү дээ. Тэр туслахгүй бол тэр тухайн өрхөргөн яаж амжилт авч явах вэ?
хүнсний эрх хэмжээний талаар авч байгаа ихэнх иргэд нь шүү дээ. Дандаа өрх толгоосон ч юм уу маш олон хүүхдтэй нэг үл хөдөлмөрийн мөршөлттэй хүүхдтэй хараад өөрөө хөдөлмөрөх боломжгүй юм ус байгаа. Бүтцээр нь ороод харахад дандаа тийм байдаг. Тэр үед одоо юу гэх юм нэг 5 амбултай байлаас 4 нь хөдөлмөрийн насны хүн байх юм тэр хүнсний бичгийг л авахгүй шүү дээ. За халамж үүсгэхний орчин бол хүн дээлтэй орчин байх хэрэгтэй болчихж байгаа. Хөгжим бэрхшээлтэй иргэд ирээд үйлчлүүлэхэд боломжтой. За бичиг үсэх юм боловсруулалтгүй хүн ч гэсэн үйлчлүүлэх боломжтой. За төрийн байгууллагын болон олон нийтийн ямар нэгэн харилцаанд оролцдог хүн ч гэсэн үйлчлүүлэх боломжтой. Ийм ойлгомжтой орчин үеийн хийцтэй загвартай стандартыг хангасан байгууламжтай байх хэрэгтэй болчихж байгаа. За би яхаа 10 аймгаар орсон. Би таныг муулж ийн гэж үгүй бодоороо та олон жил хөөцөлдөж байгаа ахын ажлыг хөөцөлдөж байгаа ажилд чинь чахан ч гэсэн тийм болоод хоёлаа бас камерын өмнө ярьсан дээр баг. Энэ 1950 оны барилга гэлээ. 1956 оны барилга. 1956 оны барилга. Торцоор л үдэг үрж байна. Хэр их хөөцөлдөв. Энэ асуудлыг бас шийдэх зайлшгүй шаардлагатай санагдаж байна. 130 мянган хантай аймаг. Тий, яг хөө таны хэлээ зөвлөдөө. Мэдээж төрийн өөрчлөлтийг үзүүлж байгаа бол төрийн албан хаагч нар өөрсдөө ч сайтай тогтоо орчинд байж ш иргэндээ үйлчлэгийг үзүүлэх ёстой. А гэлтгүүр яг хөө манай энэ офисын хувьд бол олон удаагийн мэрэгжлийн байгууллагуудын дүгнэлт нь гарч гсэн. Энэ бол одоо хүн амьдрах боломжгүй маа. Энд ямар нэгэн төрийн үйлчлэг явах боломжгүй гэсэн дүгнэлтүүд нь гарч гсэн л байдаг юм л. Гэтэл өнөөдөр 21-р зуун болчиход байхад коридортой зогсч юм уу энэ зогсоогоороо сонсголт хийдэг байгууллага төрийн байгууллага хэр олон байгаа бол би бол байхгүй гэж боддог. Би энийг ч гэсэн яаманд ерхий газартаа бол уламжилсан л. Тэгээд яг нөгөө шинэ одоо төсөв Монгол улсын маань төсөв юм байгаад байгаа учраас ийм байна гэж ойлгоод байгаа. Яг хөө тэгээд ингээ харахад бол бас нэг манай байгууллагын бас нэг барилга боломж ажиллах шийдэх боломж бол байгаалах л да төрд бол. Тэгээд яг өнөөдөр маш олон жил хөөцөлж байна. Би одоо энэ байгуулт орсноос хойш 16 оноос хойш энэ их барилгатай болгочих юмсан гэж хөөцөлдөд байдаг. Харахан одоо нэг шийдвэртүү замжиг ол явж байна. Зорг төсөө бол бид хийлгэл бэлдчихсэн байна. Тэгэхээр хамгийн гол нь одоо төсөв цуглах л болдог байхгүй. За ямар ч байсан Монгол орны хоймор болсон Хөвсгөл нутаг түүнд аж төрж байгаа 136 мянган хүн тэдний төлөө ажиллаж байгаа 56 халамжийн үйлчлэгээний мэрэгжилтний өмнөөс нэг баг зэргийн лобби хийгээд энэ барилга байгууламжийн асуудал дээр орон нутгийнч тэр хариуцах хөстө хүмүүс энэ анхаарлаа хандуулад өгөөсө гэж нэвтрүүлгээр уламжлаад дамжуулчихъя гэж бодож байна. За баярлалаа. Тэрийн ярилцлагын түрээд өндөрлөж байна. Халамжаас хөдөлмөрт нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар Хөвсгөл аймгаас үзэгч танд хүрч байгаа. Мөрөн хотод үйл ажиллагаа эрхэлж байгаа хөдөлмөр халамжийн үйлчлэгээний газрын хамт олонны үйл ажиллагаатай би та бүхнийг танилцуулахыг хичээлээ. Та бүхнийг бас суралцсан ирээд бас яг энэ хөдөлмөр халамжийн үйлчлэгээний салбарт бас энэ албан хаагчдын үйл ажиллагаатай танилцуулгад бол баяртай байна. Яг мэдээж ингээд хүнд одоо нэг мэдрэгддэггүй энэ хүнд ингээд харагдах байдал нь нэгэн дунд одоо нэг жоохон муу мас авчихсан энэ албан хаагчдын яг өнөөдөр ингээд орчин дээр нь та бүхэн бас ингээд ажлын байрн дээр нь бас зураг авлаа хийгээд өгөөсөө. Тэгэхээр тэр тухайн одоо энэ ажил ачаалттайгаа албан хаагчдын юм одоо ажлыг бусдад ингээд түгээн нэлрүүлж өгөөсэй гэдгийг л хүсэж байна. Тэгээ баярлалаа та бүхэнд. За баярлалаа. Амжилт. Монгол орны хоймор хүндгэл болсон Хөвсгөл аймгийн Мөрөн хот дээрээс үзэгч та бүхэнд халамжаас хөдөлмөрт нэвтрүүлгийн нэгэн дугаарыг үзүүллээ. Халамжаас хөдөлмөрт нэвтрүүлгийн зорилго нь Монгол орны өнцөг булан бүрт хэрэгжиж байгаа халамжийн бодлого, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих бодлого хөрсөн дээр олон нийтийн дунд, иргэдийн дунд хэрхэн яаж хэрэгжиж байгаа түүнээс ямар бодтой үр дүн гарч байгаа тэдний үйл ажиллагааны тухай зөв зүйтэй ойлголт мэдээллийг үзэгч та бүхэнд хүргэхийн төлөө биечлэн сурвалжлахаар Монгол орныг бүтэн тойрж байгаа юм. Бид дараагийн дугааруудаар зүүн аймагуудын сурвалжлагыг та бүхэнд үзүүлэх болно. Наран ургах зүгийн чиг аялах аялалтай хамт байж дараагийн дугаарыг үзээрэй. Баяртай үзэгчдээ.